За ингээд тоглолт эхлэхэд бэлэн болсон Суврачир Дүлгөөнар дундаа өсөрснээр тоглолт эхэлнэ. За Бисэж Найтсаас Суврачир бэртлийн дараа өнөөдөр багтаага анхны тоглолтод оролцож байна. Бисэж Найтсаас ихний тоглолтог Суврачир будагтаад албаагаас авч байна. Инхватортой пикнер олж явсан. Инхваторын довтлогоо амжилттай болсон. Нэмээд алдаатай. Ердөө Инхватор эргээд туулах доор гой дамжуултыг өгсөн Инхватын Дүлгөөн багийнхаа 7 хоног авлаа. Доор Ганбаатар цугсан дамжуул Ганбаатар хүнд байдлаас оноо авсан. За ингээд нэг царигтай ойрхоо Базаргүр Наан мөнгөтөрт гой дамжуултыг өгсөн олон зай шийдэлд амжилттай болсноор Бисэж Найт 3 товтгоог төгсгчлөө шүү. Ананд энэ удаа аваа шуушилсан олон зай шийдэл багийн 10 дахь оноо болсон. план дээрээс Инхватын Дүлгөөн доошоо гүйсэн задлаа төгжин төгөлдөр. Довтлогоонд 7 секунд төгөлдөр шидсэн холын шидэлт оновчтой. Эрдэнэ цогтод зай гарсан шидсэнгүү төгөлдөр сувсуу шидсэн холын зай шидэл хариуг нь барьсан 2 төгөлдрийн ээлтрээс Ананд аваа шуушилсан холын зай шидэлд дуудсан 2 дахь боломжийг Дүлгөөн үүсгэсэн. Дүлгөөний довтлогоо амжилттай болсон. Эрдэнэ цогтын солгоо довтлогоо оноо олсон. 19-18 эргээд Найтсийн дэргүүлэл. Төгөлдөр Ганбаатарын эсрэг татаж шидсэн төгөлдрийн шидэлт оновчгүй. Дэлгэрний 2 дахь боломжийг үүсгээд дээш явсан. Довтлогоо оновчтой нэмээд алдаа салгаж байна. За эмэгтэй лиг дээр гэвэл шилүүснүүдийг өдөртдөг байсан шүү дээ. Сэлбацрын төгөлдөр сэлгээд Ганбаатар аваад үлдсэн. Гайрдын аваа шуушилсан холын зай шидэлд амжилттай болсон. Техинстаныг аваад эргээд дэлгэрний ам. Задарсан Сэргэлэнбаатар аваа шуушилсан холын зай шидэл айлтал багийн холын шидэлтийг үүсгэж үүгээр Нэг сайхан дэлгэрний доор атгуулсан. Довтлогоо 5 секунд. Дэлгэрний солгоо талдаа эргээд ямар гоё довтлогоо вэ. За энд Ганбаатартай ойлголцсонгүй бөмбөг таслагдсан бодорсоос хүний илүүтэй гараад ирсэн инх сайхны дамжуултыг Ананд төгсгсөн. Багийн 29 дахь оноо болсон. Төгөлдөр доор гой дамжуулт байсан Ганбаатар дэлгэрний амын эсрэг довтлогоо амжилттай. Сэлбацрын төгөлдөр Ганбаатарын эсрэг гоё шидэлт байлаа. Ганбаатар урд гарчээд хамгаалт хийж байгаа юм шүү. Ананд аваа шуушилсан холын зай шидэлт амжилттай болсон. Багийн 34 дахь Төгөлдрийн довтлогоон дээр хаалт оновчтой Ганбаатар дараагийн нэг боломжийг үүсгээд. За дээдлигийн удирдлагын 2 дугаар хагастай ялангуяа хамгаалалт нь маш идэвхтэй байгаа. Анандд тулга дэлгэрний юм. Ямар гоё дамжуулалт вэ? Тулгын солгоо довтлогоо. Станы араас зүүн дайрч ороод довтлсон довтлогоо амжилтгүй Суврачир 2 дахь боломжоор багийнхаа оноог ахиуллаа. За Тайваны дээд гадаад тоглогч Суврачир төгөлдрийн бөмбөг таслагдах төгсөн ямар хүнд байдлаас довтлогоо оновчтой олгож байна. Цогт 2 хамгаалагчийг өөрдрөө татсан мөнгөтөр холын зай шидэлт амжилттай болсон багийн 34 дахь оноо. За Эрдэнэ цогт Хурцбаатар ямар гоё дамжуултыг өгсөн бэ? Дүлгөөн самбар доороос 2 оноо авсан. Хурцбаатарын чихэр шиг дамжуулт. Анандыг шидэлтэн дээр сулсан. Харин болтын Ананд холын шидэлт оновчтой болсон. Доор гой дамжуултыг өгсөн. Базаргүр шууд нэгээр довтлоод 2 оноо авсан. Багийн 40 дахь оноо. Яраас зүүн дайрч задлсан Хурцбаатар зай байсан. Холын шидэлт амжилттай. Займтан судлаад өглөөд Суврачир багийн будагтай талбай 2 тоглогчтой олснод Базаргүрийн 2 оноо эргээд Дүлгөөн Ананд доор Инхватор суларсан төгөлдрийн эсрэг давуулаад 2 оноо авлаа. Ганбаатар Эрдэнэ цогт солгоо дайрсан Эрдэнэ цогтын довтлогоо оновчтой. За түрүүнээс хойш яг Суврагийн самбар байсан Эрдэнэ цогтын гой дамжуулт байсан Базаргүр хурдан довтлогоор 2 оноо авсан. Нэг довтлогооны доор дамжуулт Инхватор дээр ирсэн. Инхватор довтлогоо алдсан. Гэхдээ Дүлгөөн 2 дахь боломжийг үүсгээд самбарцсан довтлогоо амжилттай өгөөд Базаргүр огтхож үдсэнгүү Суврачир 2 дахь боломжоор Дүлгөөн Инхватор их хэвгүй дамжуулт ирсэн. За Инхватор Дүлгөөн гэсэн 2 тоглогч энэ үед нөгөө завчин дээрээс илүү нэг дамжуулт мөнхтөр шууд шидсэн шидэл самбартаа дунсан. Ямар чухал шидэлтэй байваа. За Ганбаатарын станыг дуудаж байгаа юм байна. Эрдэнэ цогт эргээд Ганбаатар дайраад орсон 100 гарын довтлогоо амжилттай. Их амгалан
Доор сугараач сударсан 2 оноо авсан. Бурцбаатар Дүлгөн Ананд доор Инкватер суграагийн өдөөс довтолсон амжилттай нэмэлт нэг шилдэг Консерваторын Инкватер гүйцэтгэх авч чадсангүй эргээд Бодонсын хурдан довтгоо. Дүлгөн мөнх төрийн эсрэг довтгоо амжилттай болсон. Инкватерын станыг аваад доор дамжуултыг өгсөн мөнх төр тасалсан хурдан довтгоонд Га Эрдэнэ цогтын дамжуулт мөнх төр ямар гой дамжуултууд явсан бэ? Оноо авалтнаар суураач гайхалтай байна. Ананд аваад шууж хийсэн ариун болтын Анандын одож идэд тоог 72 дээр тэнцүүлж үзэгчтэй. Га Эрдэнэ өөрөө шидсэн. Га Эрдэнэ шидэлт оновчгүй 2 дахь боломжийг Га Эрдэнэ өөртөө үүсгээд За хүний идүүтэй гараад ирэх боломжтой болчлоо одоо Ананд задалсан Сувсуу Сэдвазрын төгөлдөр хоолын зай шидэл Сэтэнг Бодонс багт 1 онооны тэргүүл тамглан суурин дээрээс шууж хийсэн шидэл оновчгүй суураач 2 дахь боломжийг үүсгэсэн. Эрдэнэ очрын хоолын шидэлт оновчтой. Эсрэг бөмбөг авсан доор Инкватер түүх хөлбөр. За энэ хөлбөр энэ үе дээр их олон явж байгаа да. Инкватер суграагийн өдөөс алсаг амжилтгүй 2 дахь боломжоор Инкватын Дүлгөөг оноо авсан. Эрдэнэ цогт за багийн ахлагч шийдвэрлэх хүчит бөмбөг авсан да. Эрдэнэ цогт доор суграачир самбарцсан довтгоо амжилтгүй Ганбаатар гатгаа довтолсон. Инкватер за маш хот бөмбөгийг авсан да. Суграачрын эсрэг Инкватерын довтгоо оновчтой болсон. Эргээд завсарлах захиалж BCH Knights тоо 79-д хийсэн. За алдаа гарах хэрэг байхгүй. Эрдэнэ цогт баруун дайраад орсон дундаа шилдэг гүйцэтгсэн Очирбатын Эрдэнэ цогт BCH ямар гайхалтай тоглолт вэ? Урьдчилсан финалыг бидхэн үзэгшгэл боллоо. Тэглээ. Мөн 80-ад оны, 90-ад оны, 2000-ад оны сагсан бөмбөгийг яг энэ ордонд эргүүлээ авчирсан Сэлэг Бодонс багт баярлалаа. BCH Knights багт баярлалаа. Багийн ахлагч хүн тоглолтын төгсгөл тоглолтыг гартаа авсан том шийдэлт байсан. Спортын төв ордонд тэр чигтээ MVP гэж уухайлж байна. Үнэхээр гайхалтай тоглолт байлаа үзэгчтэй. BCH Knights баг холбооны цомын хагас гişээ шатанд шалгарлаа.